Намин пүүзийнхэндээ маш их баярлалаа гэж хэлье. За намайг Мам Жавхта Наран цэцэрлэг гэдэг. Би одоо энэ Нарантуулын өртгөл худалдааны төв дээр бөөний худалдаа эрхэлдэг. Манайх болохоор анх нэг павильонтойгоор нөхөртөөгөө хоёулахнаа эхэлж исэн. Ажилласнаас хойш одоо бараг 13 жил одоо номтой хамтарч ажиллаж байна те. За наминд болохоор бидэнд өнөөдрийн хүртэл үйл ажиллагаа явуулахад бараа бүтээгдэхүүнээр хангаж гин, эрүүл, чанартай илүү бас хямд байдаг. Бусад компаниудыг бодвол яг л агуулгын үнэл агуулгын үнээрээ бид нар дээр ирдэг байгаа. Бидний бараа бүтээгдэхүүний нийлүүлдэг зорилго нь болохоор 21 аймгийн хөдөө орон нутагт голцоо төлхөө бараа бүтээгдэхүүнүүдэд хүргэдэг. Бид нарт бараа бүтээгдэхүүнээ цааш нь борлуулахад шууд энэ дэр гар дээр авчираад өгдөг бид маш их баярладаг. Намингийн бүтээгдэхүүнүүдийн хувьд бол одоо би өөрөө бас айгүй их гэр бүлдээ хэрэглэх дуртай. Ер нь аль хэдийнэ танигдсан бүтээгдэхүүн ихтэй болсон. Жишээлбэл одоо тэгэл Овко, Левин тоснууд байж гин, Зүгийн бал байж гин. Ер нь арай жоохон чанартай бүтээгдэхүүнүүд илүү төлхөө оруулж ирд юм уу гэж би өөрөө хувьдаа дүгнэдэг. Орж ирсэн бүтээгдэхүүнүүд нь бол хэрэглэгчид бол агсан хэрэглэгчид эргээд айгүй их авах дуртай. Тэгээ дээрээс нь одоо бодит урамшуултаа бас ингэж бидэрт дэмжлэг үзүүлдэг юм. Тухайн зарласан урамшуултаа бол хамрагдаад явдаг. Маш их бидний амьдралд одоо үр өгөөжтэй бидэнд маш их дэмжлэг тусалцаа болдог. Өнөөдрийн хугацаанд болохоор одоо би 10-аад агуулгатай авсан байна. 7 8 ажилтнтайгаар хамт ингээд үйл ажиллагаа явуулж байна да. Байнга биднийг тусалж дэмждэг Намин пүүзийнхэндээ маш их баярлалаа гэж хэлье.